За бүгдэнд нь орой мэнд үргэ. За яг одоо позитив болон муми гэсэн хоёр багийн тоглолт маань эхлээд бэлэн болоод байна. 10 тоглолтод маань лоббид орсон байгаа. За энэ хоёр багийн хоцс нь дараагийн шатндаа шалгарч Лор Пикетны багтай тоглох бол хожигдсан Лор Пикет руу орж дахин нэг боломж байгаа. Хожигдсан баг нь FN Me багтай тоглохоор байгаа шүү. За бүгд тэрийг тун удахгүй тоглолтоо тэгэхээр пикнийхээ тухай ярилцъя. За хоёр багийн тоглолт маань эхэлсэн. Бид нэг пикийг харцгаая. За Момигийн зүгээс Клад болон Наталья гэсэн баатруудыг бандсан бол Позитивийн зүгээс Броди болон Исмрэлда гэсэн баатруудыг тус тус бандсан байна. За манайхан хоёр багаа дэмжиж лайк зүрхээ дараа стримээ дэмжиж шэрээ гэдэгээр манайхан бүтрээ сайхан шэрээ гэдэг үздэгээ яг одоо дүнгэж хоёрхан ширтэй харагдаж байна. За бүгдээрээ нэг сайхан шэр шэр хийж байгаа хүмүүс дундаасаа зарим нэгний алдсан тодруулахаар байна. Сарын зарим нэгний хэрэглээг хангаж өгнө. За моми багас first pick дээр Бенедетта гэсэн Асси Матрик авсан байна. За үзэгчд маань момиг бас сайн багаа гэж ярьсаар байна. За позитив бол эсрэг талаас бас хэд хэдэн тэмцээнд орж тэргүүн байр хоёр дахь байрыг авч исэн бас сайн багуудын нэг байгаа. Тоглогчтой хөдөлгөөн бол Монтим Хорд, за тэгээд BBX, Тим Монтим Вейд, Монтим Ирхис, за Хаку гэсэн тоглогчтой бол Момигас Вис, Сос, Мику, Жилен Вилса, 17, Акума гэсэн тоглогчтой. Харагдаж байна. Зи 18 ширтэй харагдаж байна. Манайхан бүгдээрээ 100 шир үргээ тоглолт гэхээс өмнө. За шир болон лайк зүрхээ дараад өгөөрэй залуусаа. 100 шир. Зи 20 шир. Шир эс хүмүүсийн мерсиг хэлцгээе. За би болор шир эж гэсэн баярлаа. Ска, Анкома, Цого, Инхэ. Шир эж гэсэн залуустаа баярлаа. Тэгээ махан яваад үзэж байгаа юм чи лайк зүрхээ дараад үзээрэй. За хоёр багийн пик хийгдэж дууссан. Бенедетта Тигрэл Анжела. За тэгээ Марксмента пик. Иритэл болон Гүйнөр нэр нь бас айгүй удаж орчих шүү. Гүйнөр гэсэн пиктэй. За эсвэл бас Барац
Matilda, Bruno. За тэгээд итгэс маань X Borg, за тэгээд Haku гэхээс маань Kofrax. Пик орж ирж байна. Тэгэхээр энэ Тэгээд энэ стримин дээр 200 шир хүрэх бол одоо Facebook дээр маш лайва явуулахгүй болж байгаа. Дараа дараагийн лайвыг та нар Jigjug-аас үзэх боломжтой. Jigjug application-а App Store, Play Store-осо татаад дараа дараагийн шатны стримүүдээ тэндээс үзээрэй. Залуусаа. За тунгаадгүй 2 багийн тоглолт эхлэх болно. Мэгтэр нэг жижиг контакт үсээд эндээс Бенедетта болон Тэрэлнэр маань маш амжилттай амьдрсан боловч заавалтгүй реколдох байдалд хүрсэн. Инснэр ерхэд Алин Бруног гэдэг юм бол сул хөгжилтэй. За тэгээд эндээс хоёр баат реколдож ирнэ хэл жоохон хөгжлөө хоцорч эхэлж байгаа л гэсэн үг. The bottom lane үүх юм бол Момигийн Акума гэдэг тоглогч. Positive Aku гэсэн тоглогч эсрэг. Нэг эсрэг нэг. Гүнэр болон Барац мөр. Ямар их damage үзүүлж байна саний Matilda. Бараг дүүрэн шихууд тустай байсан Баатрик чинь шууд талаас доо урдстай болгочихвол шууд зүгтаачлаа. Өстүүд бас гоё эхлэлийг тавьж байна. Кор баатар нь сайхан сул фармдаад хоёр саппорт нь ерөнхийдөө энгийн айлхныгаа дагаад жоохон дарамтлах маягтай. Тийм тактикаар үсэж байгаа гэсэн үг. За энэ маань тэгээ бүтлгүүдээ тэрхээр 3 эсрэг 2 хожигдоод килийн давуу хүсгээд ир. За ингээд энэ ч бас жоохон аюултай л даа угаасаа. Тэгээ яг хоёр саппорт нь яг ингээд өөртөө ингээд бас сейф зүгээр айлгаа нэг жоохон пок маягийн өдөх маягийн ингээд арах цаахгүй бол яг ингээд бүр жинхнээсээ ална гэдэг дайрчлал угаасаа 4 эсрэг 2 барахгүй тийм болохоор сайн л тийм л юм боллоо. За гэхдээ тоглолтын тооны ярьцсан 2-0 болж голдны тэргүй Моми баг маань авч байгаа. За сөөтлийг Тэндээс бол Бруно гонох боломжтой. Бруно одоо ямар нэгэн даш скин авахгүй, скил авахгүй. Станд болсон шууд үргэлжлүүлээд Барацын унаас нь хойноос нь Кофра 4 эсрэг 2 унаах боломжтой. Тоглолтын тооны хэрцаа 5-0. Гвини трипл кил орж ирсэн. Гвини миниак орж ирсэн. 6-0-оор тоглолтын тооны хэрцаг Моми баг тэргүүлж эхэллээ. За энэ ч одоо Бафан дээр эвтэйхэн хоёр танк спорт нь дайрахгүй бол нэг иймэрхүү юм болох шүү дээ. Ичин зүгээр баф торгоох хэстэй болохос шууд баф руу дайрж орч дай хийх ёсгүй юм шүү дээ саяугасаа. За энэс шууд одоо байкэлсэн дээр баха ерөнхийдөө ийм гой давгаа авч явж байгаа юм чинь өөхгүйхэн шиг байкэлчих юм бол одоо цаашгаа ерөнхийдөө фри хөвчөөд явах боломжтой. Тэгсэн чинь 3 эсрэг бол ямар их дамж үзүүлж байна. Буруу нь хойноос нь орж ирээд За Максмен энэ баг унгаатсан баг та. За 6 тоглолтын тооны хэрцаа 6-2.
X-Borg топлайнаас маш гоё офлайны зүгийн тоглолтыг гаргаж ирснээр багийн андуудтай тусалж тоглолтын тооны хэсэг 6-2 болгож ойртуулж байна. За тэгсэн хэдич тэрэл 1500 голдны илүүтэй байгаа шүү бид нар гэдгээ харуулж байна. Доор харин гүн дээр миниак хийсэн гүн дээр анхны гэнк орж ирсэн. Тэгсэн хэдич кофраг нь унгаагаад өөрөө унаж байгаа юм. За өөрөө бүр унахгүй ч юм уу? За өөрөө бүр унахгүй байна. За Муми гэдэг баг Акума гэдэг тоглогч ч өнөөдөр on fire энэ да зүгээр гал асааж байна да. За тэгээ Анжелаар нороод ирсэн бүр унахааргүй боллоо доо. За энэ хугацаанд ерөнхийдөө bottom line-ы тоглолт бол нэг нэгний минд орсон. Одоо ямар нэг айц аюул байхгүй. Харин төртл бол энд гарсан байгаа. Хамгийн ихний төртлийг шууд Positive Gaming зүгээс додож эхэлсэн. 4-2. За энэ багийн андууд нь ирж туслахгүй бол бас эвгүйл юм болох юм байна да. За шууд Bruno руу орсон. Bruno талцтай. Bruno унгаага төртлийг наваад за ямар гоё тоглолт хийж байна. Ганцаархан байс ш чууд 3 баатрыг цөмөлж гараад Bruno дөр очиод төртлийг наваад өөрийг нь алаачлаа ш. Benedetta-гийн зүгээс маш гоё тоглолт гарч ирж байна. За энэ дэс шууд X-Borg-ийн Anki-г унгаагаад өөрийн чигс унгах боломжтой. Түүний хойр ганцхан Kofra байгаа өөр баатар байхгүй. Support бүр шал өөр газар явж байгаа. За энэ доор харин эсрэгээр Tower-ийн унгаагаад дээрэс нь бүр Akuma гэдэг тоглолч Monster Kill орж ирж байгаа юм байна. Bruno л одоо бүр яах ч арга байхгүй. Зөвхөн Buff-а зодоол явахаас өөр арга байхгүй. Энэ support нь өөрөө ирэх гэж байгаа өгч хүйдээ. Замархан ийм гоё тоглолттой бүгд төр share хийгээд лайк зүрхээ дараад өгөөрэй залуусаа. Share болон зүрхээ дарахаа мартав. Зя харин Момигийн зүгээс хэм бол багийн андууд нь mid болон bottom line-ийн дайныг маш гоё хийж байгаа. Энэ хооронд манай Jelen Wilson 17 гэдэг тоглогч маань Marksman Baatar буюу хөгдсөөр л байгаа. Тэгэхээр positive-ийн зүгээс хэм бол ерөөсөө мид дээр аландаа, лит гейм руугаа аландаа гэсэн ямарч тийм тайвшрал бол байхгүй байгаа. Эндээс ялгаагүй Marksman бас хөгжөөл яваад байгаа. Ирээдүйд ч тэгээд ямар амар зодддаг билээ те. За харин ирээдүйд эндээс унгах боломжтой X-Borg орж ирэв. За 3 баатар. Тэрхүү аюулыг унгааснаар ерхийдөө нэг бас жоох аюулыг зайс хийж ирнэ. За эндээс Benedetta бол угаасаа хөгжчихжээ. Ямар амар дамежтай болсон байна. Айтми бүгд дээр харцгаая. Хамгийн их голдтай 5100 голдтай Гвинвер 2 айтма босгоцсон байгаа юм байна. Concentrate Energy болон Holy Crystal авцсан. Зарим нь Benedict-ийг авчих юм бол Blue Last Axe-тэй. За шууд ихний төөртлийг 5 баатар, айлын 5 баатар амьд байхад шууд зоригтой гэж чинь ихний төөртлийг зодсон. Төөртлийг авцсан. Нүгээс Retribution-тэй Баатар төртөл зодж байгаа юм ч одоо авахаас ч үр яах вэ? Зөндө шууд X-Borg-ийг унах боломжтой. X-Borg одоо л ямар ч аврал байхгүй, фликергүй. Дээрэс нь танк нь шууд айлхаа support баатарыг үлтэй дараа чирээд ирж байгаа юм. 4 эсрэг 1 Kofra зүгтээ топын таврыг Mommy багийнхаа авах боломжтой. Bruno бол ерөөхдөө 2 buff авсан байдлаар фармд байгаа. Медийн тавраа алдсан. Нэг цогход Zakuma-гийн цус баг явахгүй шүү дээ. Зандерс 4 эсрэг 2 үргэлжлүүлээд шууд таврын зодод эхэлсэн. Тусламжийн 2 хүн хэмээн Bruno Kofra 2 л байгаа. За одоо таглах ба. Анжелад байгаа болохоор тэгээд яг пүү. За бүр 4 баатыг базаад эндээс unstable бол double kill орж ирээд. Жи. Сая тигрилийн базалт бүр миний төсөөлөгөөс энэ таараа ингээл бүр зүгээр 5 баатрын бул шуулга ячлаа ш тигрэл. Oh my god. За ямар гайхалтай тоглолтын Mommy багийнхнаас үзүүлж байна. Эхлэл дээрээ бүгдээрээ ингээл багцтай болоод рекорд бол байксан тэгээд ерөөсө эндээс харж байгаа бол ерөөсө ирли гэдэг зүйл ямар чухал вэ? Тэгээд тэрнээсээ дөрөөллөөд багаараа ямар гоё тоглолтыг үзүүлж байгааг та бүхэн харж байгаа бох. Not
За саяны тэнгэрлэлийн базалт бол үнэхээр бас 100-ны шилдэг базалт байла да. Момигийн сос гэдэг тоглогч. Яг одоо та бүгдийн нүдэнд тарагдаж байна. За эндээс айлгаа бафыг авснаар голдын зүрх 60,000 долларын зүрхтэй боллоо. За позитив ха одоо ер нь хэд дефлтийн байдал руу map controller бүрийг эзэлж чадахгүй байгаа. Яг нэг харагдаж байгаа таврынхаа ойр орчимд л явж байгаа да. За эхний 9 минутын дээр эхний жижиг л ор гарсан. За доор гүйнийг унгах гал. Гуруула нийлээл яваалаа. Гүйн манд гэдээ унах юм байна. Ямар ч гэсэн барац идсэн. Гүйн одоо үлдээ дарна. За үлдээ дарж амжиг багтаа унс юм уу? Угаасаа үлдэхгүй юм. Нимхтэй баатрууд бас ойлгохгүй маа. Нимхтэй баатрууд ч тэгээд. Зан аран шингийн үед ойлгомжгүй шүү дээ. За энэ хооронд нь зүгээр лордын авцсан юм шээ. Сая зүгээр гүйн зүгээр лорд багийнханд өгөх гэж зүгээр позитивих нэг зүгээр толгойг нь эргүүлчихсэн юм байна. Энэ хооронд түүний багийн андууд нь лордын авсан юм байна. За тоглолт 10 минутын дотор тоглолтын хувь зээ шийдэгдсэн. 16-17-ийн харьцаатай. Bottom line-аар лорд гарсан. 5-6,000 долларын зөрүүтэй байгаа. Момигийнх нь савжин да. Бенедетте маань red buff-гүй л байгаа юм. За Бруног өгдөг юм бол red за ямар ч buff-гүй шалдан л явж байгаа юм да. За ерөнхийдөө жижиг л орд болохоор positive-ийнх маань ерөнхийдөө гайгүй дефлчих болов гэж бодож байна. За эндээс нөгөө нэг айхтар тэгрэлэн. За X-Borg-ыг л батсан. Энэ удаад бас арай базуулсан юм. Бас туршлагатай баг юм аа. Positive-ийнх нь ч бас. За Queen харин ороод үлдээ дарсан боловч ямар ч баатар дээр үлтэн орсонгүй. Bruno-гийн double kill орж исэн. Маш гоё double kill. Bruno-гийн triple kill. Яй, за маш гоё. Дефлэлтийг positive gaming-ийн зүгээс гаргаж ирсэн. Гисэн хийдэж топ-ын цэргүүдний энэ хооронд үүргээ биелүүлж таврыг аваад бүгдээ унцгааж байна. Bottom lane-ийн таврас 10% HP-тэй. За мидийн тавр 80% HP-тэй. Гэнгстер тоглолт. Буцаад positive хэм маань жоохон сэргэлт аваад ирж байна. Сайруса хаджагад яг нэг гой гүйтгэл хийсэн тоглогч бол байсангүй. Тэгрийл ганц X-Borg-ыг батсан. Гүйнөр маань ямар ч баатар дээр үлтэй хийгээгүй орчоод хэд зөхүүлэл гараад ирсэн. За энэ удаа тэр дөрөв баатарын гол үлтэй хийгээд. Тэгэд ямар нэг аюулгүй X-Borg-ыг үлтгүү болоход байкэлж байгаа юм. Зя тэгрийл 3 баатарыг батцсан. Тэгрийл 3 баатарыг бацаад тэнд Bruno байгаад байгаа. Bruno зодох хүн байхгүй. Bruno шууд 2 цохоо triple kill хийгээд ирээтлийг маш амжилттай унгасан. Зато мэдэрэ цэргүүдтэйгээ пүүшлэх гэсэн бодлоо лорд бол угаасаа 70 секунд байгаа. За мэдийн тавраа алдахгүй л ирэхэд арай гайгүй баху. Голдын зүрх одоо тоглолтын ээлжийн гэм дээр муми багийнхан маань тоглолтыг авчихсан бол одоо голдын зүрх буцаагаад positive багийнхан маань гаргаад ирсэн. Замаахан лайк болон зүрхээ дараа share хийгээд үзээрэй. Дараа дараагийн тоглолтуудыг та бүхэн JigJug application-аас үзэх боломжтой. Facebook дээр үүсэх үе өнгөрлөө гэсэн үг энэ тоглолтыг дуусгаад. Зия. Lord resurrecting soon.
Зээ томлоо гарсан байгаа. Том лорд дээр одоо дайгээ том лорд гэдгээд аваад эсвэл айлынхад таван баатарыг устгах чадсан. Баг л ер нь хожид хүрэндээ. Ямар ч хэлсэн маш зоригтойгоор лордыг задаад ирсэн байгаа. Бенедет дээр анжил авсан байгаа. Бенедет зүгээр хан тойроос гүүгээд байна. Багийнхан тэнд өгсээр л байна. За бүгд реколдж хооронд энд доотлын таврын цөмлөөд байгалж байгаа юм байна. Бүрэн нь болохоор эсэргээрээ. Юу вэ? Саяны лордыг мумигийн хавцсан юм штэ. Жижи муми. Сая лорд алдсан бол бараг л дуусах байсан да. Зарим хоёр багийн тоглолт маш гоё болж байна. Та нар ийм гоё тоглолтыг 36-ын ширээ гэдэгт байх үү? Ийм болохоор л одоо Facebook дээр дахиж стрим лайв хийхгүй байна шүү дээ. Махан Монголд email хөвчгийн төлөө стрим гоё тэмцээнүүд хөвчгийн төлөө лайк зүрх ширээ хийхгүй бол дахиж ийм тэмцээн болооч үгүй ч үү? Зия Одоо ихэдээ лордыг авцсан гурван талаараа том крипнүүд явуулсан болохоор муми багийнхны хувьд мапыг бас эзлээд ирж байгаа. За энэ юу ч одоо за Бруно Бенедетт явуулсан орсон байгаа. Ирээд танаас нь зодоолгоо одоо тэгээд яа тэр Бруно унлаа, бараг л унлаа. Бруно зод хүн байсангүй. Юу Бруно буцаа бүр унгаачлаа шүү дээ. Тэнгүүтээ суппортын зодчихж байгаа Ирээдл өөрөө унцлаа. 2-ын эсрэг 2 мидийн таврын аваад байклах боломжтой. Зяанд юу болчих вэ? Манай carry battery маань за. Унжаа мэн мидийн таврыг арай л авч чадсан үү л дээ. За дараа дараагийн стрим маань жигжүүг дээр болох болно. Та нар тэгээ жигжүүг татаад бүгдээрээ тэмцээний шатны гой гой тоглолтуудаа үзээрэй. За тэгээ зарим нэг нь үүсэхгүй үүсэхгүй байхгүй л гэж байна. Тэр бол та нарын дур. Ямар ч байсан стрим бол жигжүүг дээр явахаар байгаа. Зя гүн 2 юм уу 3 баатар дээр үлдээ гэхэд хойноос нь тигрил орж иж базаад гүйний дабл кил орж ирээд танк нь унгаагаад гүйний трипл кил орж исэн. За одоо шууд мидэр дуусах байха. Бенедетта шууд атак гэсэн дохиогоо л мидрүү гүйсэн. За мидэр орсон нэг цэрэг хойноос нь дахиад 3 цэрэг явж байгаа. Экспорт нэг удаада цэргүүдийн клэригээ дэлбэлэх чадалтай. За дээдлийн цэргийг Бенедетта түрхэх гээд явсан. За таврын нэр нь унгаач чадах нь үгүй юу? За таврыг маш амжилттай унгасан. За экспорт ямарсан нэг удаа дэлбэр нь дэлбэрэнгүүд нь хойноос нь дахиад цэргүүд орж ирж байгаа. GG this game. Мумигийнх маань маш амжилттай эхний геймиг дуусглаа. Victory. 24-22-ийн харьцаатаар. GG Муми. This game is so hard, guys. За Supreme Meritl гэж шүү. Ах баяр анхаак, бантлаа. From the stream. Тэгээ.
Тун удахгүй хоёр дахь гейм эхлэх болно. За тэр оронд та Баркет ихэд тоглолтын үе шат маань гимэрхүү байгаа. Ямар баг бод, ямар багийг хожоод яаж сүүлийн хоёрт орохыг та бүхэн эндээс харах боломжтой гэсэн үг. За тун удахгүй тоглолтын хоёр дахь гейм маань эхлэх болно. Муми болон Позитив баг маань сая бол Мумигийнх маань маш гайхалтай тэсэлтэд тоглолтыг үзүүлж. Тоглолтын тооны MVP тэгрэл юм да. За тэгрэлийн фэнүүд бас. За тэгрэл ямар гоё тоглолт үзүүлсэнийг харсан баха. Тэгрэл Гвин тэгэл Бенедетта Анжела гэж ирээтл гэл багараал сайн тоглолт үзүүлээ. Сайд гэдэг төгсгөлийг бол угаса Гвин тэгрэл хоёр тавьчлаа. Моми баг бүгдээрээ танк авбал яах бол гинэ. Бүгдээрээ танк авбал тэгэл танкаас бүрдсэн баг л болно доо. Зэ тун удахгүй. Хоёр дахь гейм маань эхлэх байна. Та түр зур миний царайг харчих. За, Муми багийн нэг тоглогч л арай л орж ирээгүй байх шиг байна. За, гейм хоёрлоо орцгоё. Эй. Сүхвээ. За, одоо ерөөхдөө позитивос ямар тоглолт авч ирэхийг бүгдээ харцгаая бангийн хувьд ч гэсэн энэ хоёр багийн маань хоцтой шууд шилдэг 5 баг руу орохоор бол хожигдсан нь лоор баркет руу ороод дахиад Афин ми багтай тоглоод гарч ирэх боломжтой байгаа. Тэгэхээр хоцсон ч хожигдсан ч ер нь боломж байгаа болохоор нэг тийм амар сэтгэлийн дарамт энэ хоёр багт нэг байхгүй байх гэж бодож байна. За Смирэлта болон Барацыг бандж байна. За эсрэг талаас Матилда болон Наталья нарыг бандж байна. За тэгээд сонирхолтой пик гэх юм бол Бенедеттаг одоо шууд позитив их юм байна. Өөрсдөө пикэлж байгаа юм байна. Түрүү нь бол айлын Муми багийнхан позитив пиклэд Муми багийнхан маань Бенедеттаг пиклээ тэгээд багта хоцлог авчирсан. Дараа дараагийн тоглолтуудыг та нар жиг жугаас үзэх боломжтой. Жиг жуг дээр та нар лайк даа, шэрийг шаардлагагүй. Тийм болохоор жиг жугаас үзээрэй. За тэгээд Cloud болон Brody Benedetta гэсэн пик бол пикний эсрэг Тигрил Angela Karina гэсэн пик орж ирж байна. Бас ид алтан үеийн гой гой баатрууд орж ирж байна да. За өмнөх гэмдэр Муми баг хоцсон байгаа шүү.
За Каринаг гэх юм бол айлынхаа баатруудын damage бүгдийг мислэн гэсэн үг. Ямар ч damage өөртөө авахгүй нэгэ дарцсан байх үедээ Cloud орж ирээд үлтэй дарах юм бол авахгүй damage нь авахгүй гэсэн үг. Тэгрэл маань болохоор түрүүний яаж gameplay гаргасан бэлээ, яаж гойгоо батсан бэлээ, тэр шигээ дахиад тоглоё л гэж бодсон юм шиг байна. За тэгээ байн орж ирж байна. Бас гоё пик шүү. Нэг л миний тоглолтгоос нэг л өөр тоглолт гарч ирэх гэдэг юм шиг. Одоо тэгэл өөр тоглолт чинь тэгэл хоччоод байна шүү дээ. Монголын номер 1 Карина гэж байна шүү. Заас л гоё тоглолт гарах нь дээ. Аа тэгээд лайк зүрхээ дараад өгөөрэй. Позитив хожил хожигдвал така авраг авч магадгүй гэн. Такагийн бас тийм магадлал дэвшүүлж байна. Позитив маань хожигдоод дахиад тоглолт үлдчихэж байгаа. Дахиад авраг авах боломжтой хэрвээ Афин Ми багийг хожих юм бол тий. За тэгээд энэ хожигдж байгаа багч боломж байгаа, хожиж байгаа багч боломж байгаа гэсэн үг. Гэтэ одоохондоо позитив маань хожигдоог байна. Энэ гейм дээр хэрвээ хожигдох юм бол Афин Ми багтай тоглоно. Go boys. Зөвхөн сесн маань эхэллээ дээ. Маргааш өдрийн 6 цагт сесн эхлэх болно. Та нар бэлэн үү залуусаа? Welcome to Mobile Legends Spam Bam. Загс дээр тоглолт маань 2 багийн тоглолт 2 дахь гейм гэсэн. Тэгээд мэддээр Сислеон, Броди, Джон Хэд гэсэн баатрууд явж байгаа. Эсрэг талаас Карина, Тэгрэл, Анжела гэсэн баатрууд явж байгаа. Тэгвэл bottom lane дээр Cloud болон Bandrin зүйл явж байгаа л top lane дээр. Top дээр Queen унж байна да. Queen за Queen first bullet-ыг багтаа авчирлаа. Багтаач бас гой гинт юм билэг авчирж шүү. За Karina Nashrel гэдэг нь бафанда туслах гал юм шиг байна. Өөрөө жоохон талцтай л болсон. Karina ч одоо хамгийн ордон жангалцдаг баатар шүү дээ баг. Миний мэдхээр. Тэгээд Лайны Бенедетта жоохон хэцүү гэж магадгүй л Марксмен баатарын хувьд гэх юм бол. Тэн доор эсрэгээр харна. Cloud жоохон дарамтлуулсан байдалтай. Өөсө банчин бүр тамуузаас илүү тийм нэг амар дарамтлагдаг офлайн нэстэй бүр. За нөгөө нэг тоглолтгороо тэгээд хоёр суппорт нь айлынхаа жанглуудыг булаагаад булаагаад ч байхад тэгээд поклод явж байгаад үхтгэрээ үхчихин. Яг нэг позитив үүдэх юм бол нэг хоёр суппорт нэг айлынхныгаа дарамтлах гал өөрсдөө үхээ тоглолтыг эргүүлчихэд байгаа шүү дээ. Бусдаараач гайгүй л байгаа л да.
Тийм шүү дээ. Зөө зөө. Тийе. Энэ Карина ингээд манан ягаад бага яд юм гэсэн чинь нэг Бафэмэр удчих гараад талахаар Карина жоохон хүндрэлтэй л байгаа юм шиг. Гэтэ ихний айтмаа авчвал цаасан гайг баха. Яа, бас л мэдрэмжтэй 2 дугаар скиллээ хийж ин да. Маш амжилттай 1 kill Brody-д орж ирсэн. За ингээд шууд төөртлийг авах боломжтой. Claude-ийн хувьд хэм бол доогор хөгцсөр байгаа. Ямар гутал авцсан бол armor гутал авцсан. Тэгээд mana нь ингээд дусаад байгаа юм байна. Тоглолтын тооны хэрцээ 2-1. Line-а солицсан юм байна шүү дээ. Хоёр марксмен бибинийхээ эсрэг явж байгаа юм байна. Зя эндээс юу болох юм бол та? Заанжила ямар ч хэлсэн Каринагийн дотроос Карина шууд үлтэй гээд заунах боломжтой, унгаасан шууд дүргэлжлүүлээд дабл кил орж ирсэн. За тэгээд өөрөө ухнуу яах нь эргэж ораад бүр трипл кил. Nice gameplay from Карина. Багта трипл килийг маш ухаалаг тоглолт хийж авчирлаа. За гисэн идэж голдоор позитив багийнхнаас баг байгаа юм байна. Багийн нетвортороо доор дөрөн баатар ирсэн одоо ганклах гад хүлээж байгаа. За клауд хэлтэй байсан. Клаудын яа за клауд баригдсан байхаа та баг. Зя GG клауд. За одоо ерөнхийдөө Карина маань бэклэх гол маанаг болсон байгаа. За баг Карина унцж байгаа юм дөө энэ дугасаа шаттаа болсон юм. Гэтэ Броди дунсангүй бас Сислиан дунж ийн гэдэг чинь бас гайгүй. Энэ оронд позитив багийн манд Бенедетта баныг чихэд таврын авчаад өөрийн рекордуулаад хариулж байгаа юм байна. Багийнхын мэд дээр хидэд өгсөн ч гэсэн Бенедеттаг өгөх юм бол маш гоё. Лайна аваад явж байгаа юм байна. Зия Бенедеттагийн Killing Spree орж ирж байна. За энэ дэр нь Карина маань танк инстэ зодсоор болгоно ачлаа та. Шууд Бродигийн үлт чинь Каринаг ингээд нэгэ дарцсан байхад нь орд юм биш үү? Тэр бас гол юм байна л да. Тэгсэн хэдий ч позитив их маань мөчөөг өгөхгүй төртл авч байна. Төртл төр ямар хурд үрээд төрөө сайхан төвдөөс хоёр баатар шууд фликердэж ороод бацчлаа. Энд тэгээд тэр дээр нь юурээс ажиллаж чадахгүй тэгээд төртл зодсоргоод. За эндээс ямар саппортын унаасан 3 эсрэг 2 дабл кил орж ирээд өөрөө унаж байгаа юм байна. За за сая болгоосаа момигийнхээ илүү ажиллачлаа шүү дээ. Орж ирээд кор баатарын унагаад өөрөө дабл кил хийгээд танкэнд нь унаж байгаа юм байна. За энэ ботом лайндер харин яа бас гой гой дүвэл болж байна да. Бенедетта алхаар орж ирсэн. Монстр кил. Бенедеттагийн монстр кил орж ирлээ. Яаж гацалт үсчих вэ? За түр үлгэрээ залуучууд.
За жоохон тэгтгий саатлаарч ирээд одоо засаад гайг болчихлоо. За буцаад бүгдээрээ эргээ тоглолтонд орцгоё. Чи юу вэ? Номер 1 байна. Номер 1 Карина, номер 1 Тигрил, номер 3 Анжела, номер 3 Иритэл юм биш. 5 Суприм баган байна. 3 номер 1, нөгөө 2 нь номер 3 юм байна. Сия. Зүгээр орсон чинь зүгээр. Түү алаа мөрчдөг шүү. Сия тоглолт маань 16-14 хацаатай 10 минутын дээр тоглолт үргэлжилсээр байна. Яа, баг унлаа та. За, лордыг бол аль нэг тал нь аваагүй л юм байна. Lord resurrecting soon. Тэндээс одоо жижиг лорд төр дай гэсэн бодолтой байх шиг байна. 5 эсрэг 5. За тэд Бенедетта хэрэлдэг явуулжсэн монжсоор. За 2 баатрыг бацсан Бенедетта гараа хийсэн. Шууд марксмендрийн дамж үзүүлээд лежендри орж ирж байгаа юм. Эндээс Карина ямар нэгэн дамж үзүүлж чадахгүй яваад байгаа. За энэ шууд Броди дээр үлтэйгээд алдсан үргэлжлүүлээ чууд Cloud тийг унгаах гэсэн бол за Cloud дээр double kill орж ирсэн. За эндээс одоо support-ийг унгаж чадах юм бол за support-ийг арай л унгаж барсан гүдээ. Яа. За тэ хамгийн том дайсна л ерөөсөө. Бенедетта л байгаа юм да. Бенедетта ер нь байгаагүй болч пастив юм бас л хэцүү юм байна да. Харин хажигдах магадлалтай л байсан юм байна. Бенедетта ч алж юм да. Лежендриг нь. Бенедетта ах юм. Бенедетта ах юм. Ата эрэтл маань нэг өөхгүйхэн шиг гайг тоглолцол тэгээд литтэй нэг гой гай гэм гаргачихад алхахгүй л энэ да баг. Яа эдэн эрэтлэх өстө юм болохгүй юм да. Зашад том лордыг зодоод ихсэн байгаа. Шууд Бенедетта дээр дэмэжлэт хийсэн. Тэрэл энэ хооронд хоёр баатыг базаад түнд туслах багийн андууд нь байхгүй. Хоёрын эсрэг 3-ын эсрэг 4, 5 үлдээд. За лорд угаасаа баг өгөхөөс өөр аргагүй болж байгаа юм да. Яа, гисэн ч гисэн энд одоо ингээд арай л орж ирч чадахгүй л байна. Замарсан том лордыг маш амжилттай. Пастив гэмингийн хавсан. Одоо ирээтлэнийг гайгүй тоглоод ядаж нэг баатар унахчаад унах юм бол хожих гээд идэг. Ирээтлэг бүр үзэхгүй алчаад идэг. 4 эсрэг 5 гэм л болчоод юм да. Я том лорд ч үүтэй одоо том лорд. Ядаж ирээтлмэн одоо тэгээд лордын золоо лордын гэлээр хийчихвэл. Топлендер бинтэт авчиж байгаа. За ирээтл унчлаа, унчлаа. Ирээтл яагаад ингэж хотлоо унчаад гэдэг юм бэ? Бенедетта унгаа чинь удаа за Бенедетта унгаасан. Гисэн ч гэсэн Cloud зодсоор байгаа. Зайн гэмиг бол позитив юм аа. Авснаар 1-1 хацаатай болголоо тоглолтын тооны хацааг.
бас Бенедетта байгаагүй болч бастыхан хамраараа газар савуулчих юм да. Манай багийн экс-мембер Бибе Каритлагч. За тун удахгүй. Гурав дахь гемиг бүгдээрээ хүлэн авах болноо. Яа, сайд ихтэй 5 спрейм бас зүгтээ хайч шүү. Look. Тоолтын тооны хязгаар 1-1 болсон ба. 3 дахь гейм тун удахгүй эхлэх болно. Одоо ерөөхдөө баг мумигийнхан баг бендетаг нь бандчул зүгээр амархан хоцчих юм шиг. Кенниз мөн үү? Биш ээ биш. Кеннизийн дүү Дженниз байна. Өнөөдрийн тоглолтыг та бүхэнд кастер гэж хүргэж байна. Миний зах бол гэртээ байгаа. За тун удахгүй тоглолтын гал гарсан 3 дахь гейм бэлэн боллоо залуучуудаа. Хисгүү хугацааны дараа. Боров дахь геймийг бүгд хүлээвч үзцгээе. За одоо ихэд пик банкын үйл юм бол За ямарсан Наталиг бол first pick тэр багч байна. Зарим нэг нь бас намайг мэдтгүй юм шиг байна. Кеннизийн дүү гэж. Тэгээд Кенниз байна гэж андуураад андуураа зарим биччихлээ. Тэгэл Кенниз биш. Дженниз буюу Кеннизийн төрсөн дүү байна. За Бенедеттаг постийнхаа өөрсдөө бандчлаа. Уусан даа first pick дээр нөгөө мумигийнхэн пиклэгдэх болохоор Бенедеттаг бандчиж байгаа юм байна. Бенедеттаг сапер аваад локтол болоо штеп. Яа, тэр сабераар нэг баатар локтож унагадаг мод чинь айл сессэн 4 5-ын үед дуусаад өнгөрөөд болцсон шттэ. Сабер одоо нэг фаныг ч алж чадхаа байсан. Тэгээд Бенедетта ч нэг өөртөө нэг шэлцэг юм өгөө. Тэгээд дээрэс нь скил блок хийгээд байдаг амар хөдөлгөөнтэй баатар болохоор ер нь алхад хэцүү. За тэгээд сабер өөрө хайпер явахгүй саппорт офлайн руу дээр явах юм бол хөгжлөх гэж амар уддаг болцсон. Тэгээд сабер айгу дэмэж сул болсон болохоор хэцүүлтэй. Ялчгүй тийм амар бас нэг локлол унгаа нэгж байхгүй. Сайн ч бас 5 баатар нийлэл бендетэг алхахгүй бас алхахгүй л биш. За гейм 3-ыг бүгдрээ цэнхэр дэлгэцний цаанаас үцэцгээж байна.
За манай ерөнхий ивент тэтгэгчээр стриминг аппликейшн Jigjog гэх маа. Ерөнхий ивент тэтгэгчээр оролцож байгаа бол хамтран ивент тэтгэгчээр Kenis Gaming, Castra, Genis Mini B сууж байна. Тэмцээний ерөнхий зохион байгуулагчаар Technomad Gaming, Маргашнаас таамаг дараа дараагийн тэмцээнүүдийг стримийн бүгдээрээ Jigjog гэсэн аппликейшн дотоод цагтаа ороод үдцгээгээрээ. Nice Pokemon Diggy. За алхан дэ постигийнхан маань финал дээр бэлтжсэн тактикаал яг нэг ан дүүцсэн үед л гаргаад ирэх шиг боллоо да. Диги миги аваад яах гээд байна. Би өглөөнийч байх. 4 цагийн Така SSN2-ийн тоглолтыг кастри чадаагүй. Угсаа миний хуваартаа аваагүй. Ярсаа 2-1-ээр Така ялсан юм шиг лээ. Зя бүгд төр том утгагүй. Гэм 3-ыг харцгаая. Муми бол пости баг явах. Гэм 3 хэлхий бэлэн болоод байна. За бүгд төр тоглолт эхэлтэл лайк зүрхээ дараад өгье. Лайк зүрх явсан. Лайк ясан бай, зүрх ясан бай. Тайтл нь харагддаг юм аа. Энэ юм дарцсан болохоор тайтл харагдах боломжгүй болохоор л харагдах байхгүй. Хүмүүст хитрхийн юмыг бэлдээд өгөхөөр бүр давраад идэв шүү. Энэ хит хаан хэрэглэгч болох гээд. За гейм гор эхэллээ залуучуудаа. 5 seconds till the enemy reaches the battlefield. Smash them. All troops deployed. Толгойд ирэх нь гайгүй байгаа хад мөргөд. За марксмен тэ цог диги. Мид дээр харин 3 эсрэг 2. За шууд дэгийг унгах гэдэг юм болов уу? Яа. Гой тоглолт гаргаж байгаа шүү нэр момигийнхаа. Энэ оронд бол тэгээ соло фарм үсттэй Рожер маань. Ингээд өөрсдөө дарамтлуулаад байх юм бол диги авсны ямар ч ашиг гарахгүй шүү дээ. Сия ямар ч юм Бруно руу ороод ирсэн. Бруно өлгөгдсөн. First blood. Тэгээд гүйн өөрөө унчлаа. За энэ дэсэн BPX маань баг юм. Midlander Battery үүргийг гүйцэтгээд Brody авцсан байна. Танк маань маш гоё. Шидэг. Валерийг маш амжилттай унаасан. Роджер маань энэ хооронд 2 баф авцсан сул хөвдсөөр байгаа. Turtle resurrecting soon.
Заск дөрөв левел төрсөн болов хүрээгүй байн. За заск унтсан юм байна. Дөрөв левел ингээд яагаад ингээд адилхан нэг лайнаар явж иж хоцорч хөвчөөд өгч юм байна. За дигиг бол диги бол тэгээд брунотойгоо цуг. Яа ингээд өөрөө унтчих үедээ дигиг алаад унах нь бас л хохирлттай шүү дээ. За тэгээд мид дээр болно 3 эсрэг 2 мөртлөө төөртлөө айлынхан даалтаж байх юм. Муми багийнхан. За топ лайн дээр бол зогсоо зайгүй бүчлээ л юм. Юу диги авахын тэгээд гол зорилго нь юусэн энэ таврыг л авах байсан юм байна та. За энэс цааш бүтэр Бруног юу ихийг харцгаая. Яа. Доороос нь энэ хүн итерсэн. Энэ таринд Заск маань яаж юм бол? Хоёул нөгөө нэг үлдэхгүй гэдэг нь мэдээд яаж юм гэсэн чинь үлдэттэй байсан биз дээ. Юзонг чинь. Тэгээ Юзонг дугасаа Заск. Хөөе, чинь бүр алаад өгчлөө. Юзонг яаж алдсан юм бол? Зарим энд хөөхөнд дайм болох гээд Рожер бас нилээ араас ирж байгаа. За Акуман маань маш амжилттай. За Рожер унлаа да баг. За би саяны дайныг баг тайлбар чадсан бүр юу болчих вэ гэж харсараад. За Рожер дээр өөрөө Броди гүйж ирж байгаа шууд үлтэй дараа талцж байгаа юм. Тоглолтын тооны хэсэг 5-8. Голдын зүрх. Тэ хит ч юм бэ. $2200 зүрхтэй Positive Gaming багийнхан байна. Тоглолтын давууг авч явж байгаа юм байна. За тэгтээ бас Zask-тай тэгээд Roger-тай ерөөхдөө яг 5 эсрэг 5 дайн дээр гой орох баатрууд Mommy-ийн хувьд бол байгаа. Заск гоё ашиглаж чадах юм бол бас л. Заск ч бас түвэндээ 5 баатрын дунд. Дөрөн баатрыг айлгаж чи шүү Жав хэд. Жав хэд зөрөхтэй бол Мумигийн дөрөн баатар Жав хэдээс цухтана гэж. Гэхдээ Роджер гэсэн нэгдүгээр скиллээ нэх ашиглахгүй л байгаа юм шиг байна. Диги болон Брунондрийн хувьд хэм бол Дэлийн таврыг өмнөх ангитэр унаасан бол энэ удаа Доотлийн таврыг хоёлаа нийлээд очиод унаач чам байна. Инснэр багта голдын давмгайлалыг авчираад өгч байгаа. Бас гоё тактик байна л та. Сул спейс харахгүй л юм да. За мэдин таврыг. Бараг л унаач шүү. Энэ хооронд Юзонг маань топор бүчлэж байгаа. За энэ постийнхан бас л хоёр лайнараа нэгэн чигсэн юмстай. Тактик нь гоё байна л да. Момийнхэн чиг гинт одоо айлынхын тактик солигдоод ирсэн чинь бас яг яахаа сайн мэдэхгүй л ах шиг. Өмнө чинь нөгөө нэг зүгээр энгийн лайнаар нэг нэг гэсэн лайнаар явж явах үед яг лайн лайндаа алаад исэн штэ. Одоо тэгээ лайн лайндаа яг чихүүлээд байгаа болохоорс яг яах ямар тактикаар тоглох уу гэдгийг бас хараахан ойлгохгүй л байгаа шиг. За доотлын таврыг бол би нэмэр унгаах гэж дайрах юм болов уу? Дайрах юм бол одоо баг өөр өвхлээ те. За Рожер шүү. За Рожер эндээс бүр нилээ явах хаа. Рожерт бүр алхаа шийдсэн.
Заск үлдээ хийсэн байгаа. За Заскийн юзок шууд сүүлээрээ дайраа дунгаачлаа. Таван баатрыг унгааснаар Постивийнхан маань анхны дайныг авлаа гэж. Сайн одоо тэгээд Заск хитрхийн эрт үлтнээс гарсан болоод тийм амархан унчиж байгаа юм хта. За гейм нэгийг маш илт давуугаар авсан. Моми багийнхан маань гейм 2 дээр жоохон азгуутж хожигдсан бол гейм 3 дээр одоо эхнээсээ л бас юу тоглоод ирдэн байна. За Рожер маань шууд Бруног унах боломжтой. Бруног унахаас хойноос нь Дигийг унагаа дабл кил орж ирсэн. Гисэн идэж Юзонг болон Броди маань дээрээс ирж байгаа. Эндээс доор Заск. Заскд одоо үлдэн байгаа болоо. Үлд байгаа ч гэсэн нэмэр байгаа болоо да. Нөгөө хэд нь ингээд юу юугүй байтлаад унахаар. Постивийнхны хувьд хэм болоод байна. Заскаар их тоглодог хүмүүстэй болохоор яг Заскийг үйл хөдлөлийг сайн мэдээд ах шиг байна. Яг Заск хаанаас алхаж ирж ийн тэнгуүтэл нь шууд байтлцдаг ч юм уу эсвэл Заскийг ямар ч нэг гаргалгаа гаргачаал юм да Заск дээр. Заск маань одоо л нэг next level юм сэтгэхгүй бол зүгээр гүйж ирээд үлтэй гэдэг л постивийнхан энд нь орохгүй л юм да. За бүгд тэр айтмыг харцгаая. Айтмын хувьд хэм бол за мэдээж 30,000 долларын зөрүүтэй авж байгаа. Акума маань Holy Crystal болон Concentrated Energy сайт мартсан байгаа. Хамгийн их голтой харагдаж байна. Эсрэг талаас Brody буюу BB маань Endless Battle авсан. Armor Boots авсан. Тиймэрхүү айтмтай харагдаж байна. За тэгээ Roger маань болохоор Windtalker-тэй одоо Endless Battle-а босгох гол Armor Boots-тэй том jungle айтмтай авж байгаа юм. Айтмын хувьд бол нэг юмрхүү өтөр нэг айтмтай л авж байгаа юм. За тэгээ шууд Digger үсэрдэг яг зөвүү буруу юу? Бруновилтэйгээ танкийн багцтай болгосон. За эндээс зүгээр юу юугүй шууд Юзонг ороод ирж байгаа. Юзонгийн эсрэг Заск үлтэй хэсэн ч гэсэн Заскийн тэр Заскийн спауны шууд Бруно хит цохойл авчлаа да. Ингээд өөртөө нөгөө нэг за эндээс харин Рочер бас нэлээд гой орж ирэндээ. За шууд хөөгөөд явцсан. За алцсан алцсан. Цус үнэрлэлсээр Рочер ч одоо тэгээд цус үнэрлэхээс яхав тэгээд юу гэсэн ч юм. Харин энэ хоёр баатар маань зодсруугаа алах руу яхав. За ямар ч стандарт өгсөн. Хойноос нь Заск нэмж орж ирсэн. BB-гийн дабл кил. Танкийн унаад. За сайн хажууд руу лорд исэн бол тэгээ шууд эвгүүлэх юм дээ. За одоо ийм жижиг сажигийн маа авах гэж чад унтчих үү дээ. За моми багийн сайн мэдээ хэм бол Заск нь бафтай болсон. Рожер ч гэсэн одоо өөрийнхөө бафыг авчихна. За одоо л голдны зүрх авахгүй. Миний башаа эдсэн байдалтай. За арай л орохгүй. Сая шал дими ороод өөрсдийнхөө байрлалыг мэдгдүүлээд яах юм бэ гэж бодсон юм шиг байна. Одоо бафта Заскас бол гой тоглолт гарна. За тэгээд дээрэс нь Роджер сайнх шиг хөөгд Бруног алаад авах юм бол тэгээд. Зиа орж ирээд шидцээ. Эндээс гэтээ Заск голд нь үлдээ хийсэн байгаа. Гэтэ Заск бол нэг ч хүн алаагүй. За энэ живүүдэд ирлээ дээ. Постивийнхэн ер нь буцаад хөөгд ирсэн. Постивийнхэн эвгүйдсэн. Гүйн эргэж хараад Джон хийдэг унгасан. Гэтэ бүслэгдээ дунах нь бол баг тодорхой болоод ирж гин өгсөн чинь. Эдэр болио нархаа хөөхө бол бүгдээр лорд аа гэсэн юм шиг байна. Кофрог гэснээр сарч байгаа. Тэгээ кофрог гүйн Заск. Заск ч одоо ультимейт 0 секунд. Заск үлд уншсан. Заск үлдээ дараад 3 хийгээд лордын авчуу яачуу аль нь авчуу лорд авч байгаа надад угсаа гарч ирдэг юм байна. Яа Брути бүр амар мах ба шүү. Тэрээс багт жоохон цэстэ болоо тэгэл дабл кил хийлээ. Дээрэс нь лордоо өөрсдөө авцсан юм байна. Яа
Заас л маш гоё тоглолтын Positive BBX-ийн зүгээс гаргаж ирж байна. BB Positive BB. BB байгаагүй бол Positive. Я bottom line дээр заас манд эхлэнэ. Саний одоо том лорд байсан юм жижиг лорд. Жижиг лорд байсан юм шиг. Одоо том ч юм уу? Том лорд байсан юм шиг байна. Bottom line-ийн таавраа алдсан, top-ийн таавраа алдсан. Жаа хэд унсан, мидийн таавраа ямцсан байсаар байгаа. За момийнхэн бол энэ удаа л дуусчихгүй юм шиг байна. За Роджер унсан. Бруногийн дабл кил орж ирээд Юзонг үлтэй хийгээд. Ха ха Юзонг. За Юзонг маань энд унцлаа. Ult is ready. Таск өлч бол н хурдан уншичаад байгаа. Даан чи өөрөө дамеж гүй байгаа болохоор. Дамеж гүй юм уу? Өөрөө ингэж спауна хурдан унаачаад байгаа юм уу? Яг нэгдгээд гүйн ингэж орчих ихээр манай акумач болно. Алдаг та ихний гейм мэм дээр алж исэн да. Одоо нөгөө нэг диги байгаа болохоор бас хэцүү л байгаа юм шиг байна. Шууд орчих ихээр. За манайхан тэгээд лайк зүрхээ дараад өгөөрэ. Шэр ихч одоо өнгөрсөн. Лайк зүрх дараад амжааг байгаа хүмүүс лайк зүрхээ дараад үзээрэй. Тэгээд хуудас пэйж хуудсуудын маань фоллоу гэж амжааг хүмүүсээ фоллоу гэдэг төвчин дээр дараа. За энэ дотор тэгээд багийнх нь байхгүй хаал 1000 скил хэлээд. Заск за өөр унлаадаа баг. Зя заск тэнд унж байна. Спауна 150-д фрозен болохгүй байсан юм л тоо. За тэнд эсрэгээр гүйнүр. Юу вэ? Гүйн чин. Проти унгаагаад Бруног унгаагаа ичлээ шүү дээ. Трипл кил. За шууд мидэр. Тааруудын авах боломжтой. Bottom line-ыг бол bottom line болон top line-ыг дэвлэн за энэ дугаас цэрэггүй юм чадаад би яаж тааруудын авах вэ? Та бас л яа энэ бас гайхамшигтай. Би ч болно. Кэни зах мах чаа одоо тэгээд Queen дургуй байдаг гэсэн. Би одоо бүгнийг шүтгэс. Ямар ч аим шигтэй би юм дэ. Кэний захын тоглолтыг үзчихвэл бас Гвин гэдэг баатар чи ямар аамир вэ гэдгийг эндээс харж байгаа хаа. За ямар ч юм жоохон мончоод одоо энэ доотлийн болон дээдлээ дэвлэхгүй бол угсаа лорд гэдэг угсаа позитив талдсан л юм байна л да. Дэвлж байгаа хооронд одоо тэгээ 2 марксмен ч юу байх. Тэгээд лордыг алдсан. Сая зүгээр саний данч баг тэгээд хийггүй юм боллоо дөө. Ямар ч үр ашиггүй. Одоо энэ дэр л лордтой дэвлж чадах юм бол тэгээд лорд гурван талаараа ингээд пүшлүүцэн тэгээд том лордтой тулцсан айтемтэй 5 баатар өмнөөс нь ирэх хэрэгс хэцүүлтэй. Момигийн хувьд их л ухаалаг дэвлэлтийг хийхгүй бол battle spell and cooldown.
Бүгд л бараг л тулцаа хийх юм тал. Яа. Цаск минь өлтөө эртхэн дарахгүй бол бараг унтчих үү дээ. За нэг цусаа нөхчөөл дарыг гэж байгаа бол та. Гүйн бол лордиг бол тэнд хасрааж штэ. За төв дууслаа. Төв. Жижи. Яа. За мови болон пастив багийн хоёр тоглолтод пастивх маань 2-1 хацаатаагаар Муми багийг буулгаж авч чадлаа. Positive багийн BBX 2 гейм дараалж бага hard carry дэж. Дараагийн шатанд шалгаж чадлаа. Positive багийнхаа бүгдээрээ баяр хүрцгээе. За тэгвэл дараагийн тоглолтороо бүгдээрээ уулзцгаая. Мурашнаас эхлээд Жигжүүг аппликейшн дээр маань дараа дараагийн шатны тоглолтууд явагдах болно. Танд Жигжүүг аппликейшнээс ороод татаж ороод хоёр багуудынхаа цагийг харж хагаад тэмцээний үзээрэй. Өнөөдрийн стримийг үзсэн залуучуудаа бүгдэнд нь баярлалаа. Лайк зүрхээ даач амжаа хүмүүс ял бүгдээрээ. Лайк зүрхээ дараарэ. За тэгээ маргааш бүгдээрээ Жигжүүг дээр уулзцгаая залуусаа. Баяртай.